Та бүхэн амрыг ирээ. Би өөрийн бичсэн хар хүн номоо та бүхэнд уншиж төлөөлж байна. 16 дугаар хэсэг бүлэг читгэр гэж баал 2 дугаар хэсэг. За баал гэсэн бурхны тухай ярьж байгаа. Тэгээд энэ ярьж явах зуураа зүхэл гэсэн үгний талаар ярих гээд байгаа юм. За зохиолч миний би бурхтыг зүхэх сэтгэл байхгүй. Хараал зүхэл болохоор тийм хэцүү нөхцөл байдалд орж байсангүй гэж. Тэгэхээр энийг зүгээр ингээд бичгэд асуудал алга ингээд хэлэхэд ивгүй байх тийм үү. Тэгэхээр нэг ингээд мод тогш гэдэг шиг л юм байна. Муу ёрк гэдэг шиг. За. Зүхэх гэдэг нь муулах гэсэн үг, харах, занах, анах гэсэн үг. Бас баалах гэж хэлж болно. Баалах гэдэг нь жоохон муулах гэсэн үг. Нөхөрсгөр цааш нь хийх гэж байна. За та нарт намайг баалчихаар янз бүрийн тийм үг байвал энэ доор комментэнд бас бичиж болно шүү. Чи одоо юу гэдгийг нэг гахаа шиг хаолоотой ч гэдэг юм уу. Юу нхийдэ тэгж баалж болно шүү дээ, тий. За, Роберт И. Ховард гэж аа 1906-аас 1936 оны хооронд зохиосон Зэрлэг Баатар Конан Хаалтан дотор Кемерийн Баатар Конан ч гэж нэрлэдэг гэж аа. Зохиолын гол дүр Конан өвг дээдсийнхээ шүтдэг байсан гэх Кром бурханд хандан ийхүү зүхдэг гэж байна. Кром тэнгэр минь би танд хизээч залбирч байсангүй. Мөргөх цаг завч надад байсангүй. Сайн муу юуны төлөө ирчүүд тулалдаг. Тулалдаг нь танд хамаагүй. Харин тулаан таныг байсгадаг шүү дээ. Одоо надад юу чухал байна вэ гэхээр олон хүний эсрэг нэг хүн тулалдах гэж байна. Та миний энхүү ганц хүслийг биелүүлж хайрлаач, өстнөө дарахад минь туслаач, намайг сонсохгүй, сонсох хүсэлгүй байгаа бол тонилт цаашаа гэдэг. Энэ номон дээр байд юм уу, эсвэл тэр зохиолт нь яг ингэж гардыг юм уу би мэдэхгүй, зүгээр кинон дээр бол яг ингэж гардаг. За хаалтан дотор орс хэлний гром гэсэн үг байдаг. Энэ нь болохоор аянга цахилгааны их дуу буюу нүргэн гэсэн утгатай үг байдаг. Тэгэхээр энэ кром нь болохоор тэр кром л юм шиг байгаа юм. За, Конан инхүү үг дээдсэнхээ кром бурхнаа бушуухан зүхэд тулалддаг, ялдаг, ялсан учраас кром бурхан залбирч байвал үлзийтэй гэсэн бат итгэлээр дүүрдэг. Хаалт нотор мэдээж цохиолын гол дүр учраас ялдаг. Plot armor гэсэн юмтэй тийм үү? За, зураг тавьсан байна. Нөгөө Арнольд Шварценеггер, тэгээд Цубэдэ, тэгээд тэр Валерия гэж байна тийм. За, энэ зургийн тайлбарын доош орчиж 1982 оны Зэрлэг Баатар Конан киноны Конаны дүрд Арнольд Шварценеггер, Цубэдэн дүрд Жерри Лопез тоглосон байна. Валерия хатан зоригт бүсгүйн дүрд Сандхал Бергман, барууны зохиолд Баатар ир ганцаараа чадахгүй. Ангийн охин тэнгэр Артемис, эсвэл эрх чөлөөний охин тэнгэр Либертас гэсэн бурхтын хувилгаан дүр харуулж намандаг баатар бүсгүй дагаж тусалж явх учиртай байдаг гэж. Эсвэл ингээ нэг баатар эриг нэг эмэгтэй хүн дагаж явж явах нь зүгээр гоё тийм үү? Чингис хаанд бүртээ байсан ч гэдэг юм уу. За, зүхэл нь эртнээс уудсан мөргөл хүндэтгэлийн үгсийг бодвол зүрх сэтгэлийн угаас гинт зад хийн гардаг жинхэнэ бодтой шудраг зовлонгийнхоо голыг олж хилсэн үгс байж болох тул бурхтын хувьд сонсголттой сүнсийг нь хөгжөөсөн уйдаг нь өргөөсөн зүйлс байж болох юм гэж. Хаалтан дотор бурхад мөхс хүмүүс шиг уйддаг болов уу гэж. Бид нар ингээд уйддаг учраас янз бүрийн имчилгэмчлэг хийгээд өөрсдөө зугацуулах гад байгаа байх шүү дээ гэж. За, ингээд сайхан зураг тавьсан байна. Конан дайсна ялаад олон жил тэмцсэний дараа яадаг вэ гэж. Мэдээж эрхэм дээд эзний суудалд суудаг. Нөгөө нэг арслан бартай нөгөө шуламсын суудалд дээр ингээд сентин дээр суудсан байна. Гой сайхан одоо юу гэдгийг хувцастай ч болсон байна, титэм зүүж байна ч гэдэг юм тий. Харин тэр одоо эцэг өвгдийн кром бурхныг магтан дуулсан баал буюу эзэн хаан өөрөөр байлдан дагуулагч болдог. Conan the Conqueror буюу байлдан дагуулагч болдог. За, бид нар нөгөө нэг баал гэсэн үгний талаар ярьж байгаа. Баал бол байлдааны дайны бурхан. Улс орныг цэрэг дайны хүчээр бүтээдэг, барьж байдаг нь
нууц биш юм гэж байна. Баал еврейн Библиэд хүүхэд авдаг гэснэ нь дайнд үргэдэх ялах хүүхэд мөн хайрлаж өсгсөн залуучуудыг өөрийн ариун эсвэл балмад дайны галдаа авдаг золиослдог явдал юм гэж байна. Яач ч бичээд, яач ч зүхэд дайн дайны бурхан гэсэн ойлголт байсаар л байдаг. Одоо энэ еврейнэр одоо юу гэдгийг бид нар энэ баал маал биш мөрөдгөө гэсэн мөртлөө дайн байлдан хийж л байдаг юм. Яах авагийнхын төлөө тий дайддаг ч гэдэг юм. Тэгэхээр баал хэрэгтэй байдаг гэсэн юм ярих гэдэг. За полис гэсэн үгний талаар үжи ярьсан байгаа. Хот балгас гэсэн үг. А полис тэндээс полис гэсэн үг байгаа. Хот балгасад цагдаа байдаг. Энийг болохоор болчим гэж хэлж болно. Хууль дүрэм гэсэн үг. А уул суур болгоомжч гэдэг юм уу. Болчимгүй үйлдэл гэхээр одоо юу гэдэг юм. Дүрэм зүрцэн л үйлдэл гэсэн маягаар тийм үү. Болгоох гэх юм бол шийдэх гэсэн үг. Болгоогоод өгөх гэхээр шийтгэх зодох гэсэн утгатай байдаг. Тэгэхээр полис нэг тиймэрхүү юмтай л холбоотой гэх гэдэг. Тэр пол гэдэг нь бол гэсэн үг тийм. Политикс гэсэн юмнаас болоод дайтдаг. Улс төрийн бодлого зэрэг нь нөгөө баалын үйл юм а гэсэн юм ярих гэдэг. За бид мөнгө гэж юу вэ гэсэн бүлэгт бил баал балчиг гэсэн үгсийн сүнслэг утгын талаар тайлбарлсан. Баал бол бил бал балчиг буюу газар нутгийн эзэн. Эд хөрөнгө буюу титэм зүүсэн бүхнийг шийдэгч итгээд мөн юм а гэж. Яагаад Конон гэсэн энэ зохиолын төрийг энэ номонд ингэж их дурдах болов а гэвэл нэгдүгээрт Конон Кимерийн хүн гэжээ. Одоогоос 3000 гаруй жилийн өмнө кимерчүүд анх босгосон мөн 700 орчим бугун чулууны ихэнх нь буюу 550 нь Монгол оронд байдаг гэж байна. Анх ингээл нэг хөшөө босгоё тэр балбаал гэсэн юм босгоё гэгээд Монгол оронд ихлүүлсэн байдаг. Тэгээд цаашаа одоо юу гэдгийг явцгаас нь ч гэдэг юм уу. Хоёрдугаарт Конон Сүбэдэ гэсэн анд найдтай. Чингис хааны хэлсэн үгийг давтаж хэлдэг. Чингис хаанаас сэдвэлсэн дүр болсон гэж байна. Чингис хаан бол баал эзэн дарангуйлагч мөн юм а гэж байна. Дарангуйлагч гэснээ эзэн гэсэн утгатай. Ирэх сүрээр даран дарангуйлагч хүн гэж байна. Дарангуйлагч гэдэг үг бол эзэн гэсэн үгийн урт хувилбар гэх гээд байна. Яаж ч маргасан юмд эзэн хэрэгтэй. Баал хэрэгтэй гэж байна. За бодончор буха хатыг ахын хойноос даган хатирж өгүүлрүн гэж аа. Аха би тэргүүнтэй дээл захтай сайн гэвэл ах нь үгийг хайхарсангүй гэж аа. Хүн ахтай дээл захтай гэсэн үгийг л хилээд байгаа гэсэн. Бодончор богд хүн ахтай дээл захтай гэсэн үгийг хэлсэн байна. За зураг тавьсан байна. Тэгээд зургийн тайлбар нь болохоор ойрдуудыг нэг баалуул гэж аа. Баал нь гэдэг нь одоо муулах гэсэн үг тийм үү? Хар захтай, харалцсан дотортой хүмүүс гэж аа. Мэдээж энэ төвдүүд хятадууд одоо манжнаар одоо юу гэдэг нь харалцсан дотортой хүмүүс юм уу гэхээр үгүй. Би зүгээр л одоо тэгж ярьж байгаа хөхгүй. А манай үндэстэнд эдгээр үндэстэнгүүдээс одоо ялгарх шалтгаан байдаг. Шалтгаанч гэж тийм хэрэгцээ байдаг тийм үү? Эднэр ингээд балиар зузан хар захтай дээл өмсөд байна. Бид нар ямар нэгэн байдлаар цагаан захтай дээл өмсцгээе гэсэн шийдвэр гаргасан байдаг. Бичигдээгүй хууль ор ёс заншилч гэдэг юм уу. Тэгэхээр өвөр монголчууд, халхууд, буриадууд ийм хар захтай дээлийг өмсхийг цээрлдэг байгаа. Ёс мэдэх хүмүүс нь мэдж байгаа. А ягаад ойрдууд ийм балиар зузаан хар захтай дээл өмсдгийг нэг тодорхойгүй. Тэр захтай дээл сайн гэсэн юм ярьж байгаа. Тийм үү? Одоо бат хөх болгож байгаа шүү юм байна. А тэгэхэд нөгөө нэг дээлний зах ингээд янз бүрийн ажил хэрэг болохоор ингээд харалтчин гэж авахгүй. Үгүй ариун цэврийн эсрэг тийм бодлого авахгүй. Үгүй харалтчил вэ гэл дээ ямар хамаатай угаах хэрэгтэй шүү дээ тийм биз дээ. Тэгэхэр чин юу гэдгийг балиар заваанаа л одоо ёс заншил гэж хилээд байгаа юм шиг байгаа авахгүй. За өнөөдрийн хувьд бол нэг юм байна. Анхаарал тавьсанд баярлалаа.